Hi guys. За, өнөөдрийн бичлэгээр бид гурав нэг challenge хийж байна. Ямар challenge вэ гэхээр энэ хоёр Pinterest-ээс нэг мейкапны зураг сонгоод нэг нэгнийхээ нүрийг будаж өгөх байгаа тий. Будгаа авчирсан харъя даа. Жан жан, будгаа бэлдсэн байна. Одоо ямар зураг сонгох нь ээ, яаж будах нь бүгдээрээ харцгаая. Let's go. За, эхэл. Энийг юм аа. За, Мишель энэ будгийг сонголоо. За, наадахаа хадгалчих. За, одоо. За, окей. Гар. За. Вау. За, яа нааш харалта. За, энийг сонголоо. За, энэ хоёроо нэг нэг яаж будах нь харцгаая бүгдээрээ. За. За, эхлэе. За, одоо эхлээд. За, будах юм аа. Аха. За, за. Нааш хардаа. За. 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 За, тренинг. Тэгэхээр тас масаа түрхдэг юм уу? Түрхэх юм уу? Oh my God. Та нараа түрхээд юм уу? Дараа нь. Яа. За. За, дараа надад яах. Одоо чи мэдэх юм. Энэ. Нэг чинь бас хаа. За. Энэ За, тас түрхчихэж л та гэмтэлтэй. Энэ юм шүү. Ядаж нарны тас түрх. Аа, тас байгаа юм уу? Энэ байна. За. Үн. Их дүүлсэн үү? Аа, их төлчлээ шүү дээ чи. Одоо талыг нь гар марандаа түрх, зээж мэжэнд нь түрх. Арай ч тийм дээ. Ийм болгоо хийчих юм. Би яг жоохон хоёр туслая за юу. Аль аль аль. Энэ тас шингээ хээтчил жоохон туслая. Хамны нөхрөж авчлаа. За, өөрсдөө тэгээд. Яа, та нааш хайр. Чи өөрөө жоохон урагшаа суучаач дээ. Нарны. Чи ямар чанга тийм. За, за бараг. За, наашаа. За, нарны тос нүүрээ чүлхүүлээд нарны тас түрхсэн хүн ингэж харагдаж байна. Манай makeup artist Азука. За. За, кремээ нийлж байна. 408 зогсдог шиг дөрвөн талд нь түрх наачхаад одоо цохиод байна, цохиод байна, цохиод л байна. Цогсоор л байна. Бэг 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 бэг. Оо, ийм тэр энэ. За, дахиад нэг юм. Тэр хэдэн номерын крем юм бэ? 4 21 юм. Энэ яриад байгаа. Крем нэмэртэй юм уу? Хэд юм бэ? Ой, энэ номер нь хаана байд юм бэ? А, Y21 ванильтай ийм тас ийм крем энэ хоёр түрхээд ийм царай. За, одоо юу юм? Пудр. Пудр. За, пудрээр. Хэлж байгаа нааш. Чи өөрөө өртөө. Энэ манай юм. За, хичээнгүйлэн их нухацтай анхаарлаа төвлөрүүлээд будаж байна. За, энэнийхээ дараа яах юм одоо? Энэ шууд нүд нүдэ. За, нүдээ. Нүдээ ямар өнгөөр будах билээ? Цагаан баха. Цэнхэр. Тийм тийм үү? Тийм. За, цэнхэр өнгийн тэ надад надад нь байхгүй дээ. Ээжд нь байхгүй дээ. Наадах чинь За, та будаж. Яг жоохон ойртуул. За, ийм саатай будаг тэн байна. Я, я нүд рүү. За, нааш ойртол яа. Чи бас яа. За, одоо хамар өндөрлөх үйл ажиллагаа явагдах гэж байна. Би нөгөө зураг харлаа. Чи сая аль өнгөөр нь хамрыг нь өндөрлөх гэж байгаа? Энэ. Над ч арай цайвар юм шүү. Хамгийн тод бороор нь. За. За. За, одоо нэг зааврын дагуу нааш харуул. За, ийм зааврын дагуу хамар өндөрлөлт явагдах гэж байна. Эхний зураасаа тавилаа. Энэ чинь бүтлэг юм. За. Чи ер нь уран зургандаа хэрвээ данч тамхаа нэг тэгшхэн зурчихсан. Гайгүй юм шиг харагдаж байна. Ер нь зураг сайн зурдаг хүүхдүүд нүүр гоё буддаг гэж байгаа шүү дээ. Би бол зургандаа тийм ч сайн байгаагүй л дээ. Тийм болохоор би тийм ч сайн нүүрээ буддаггүй байгаа. Тод бороор нь тэгсэн мэт дээ.. Аймар бүдүүн. Одоо бүдүүн чи надад тавсгана шүү дээ. Тэгэхээр чи наад чи нарийнхан болчихно. Энэ сарлаа. Өөрийгөө чи нэг толинд харахгүй шүү зээ. За. Юу яагаад тавьчих вэ? Тодруулж юм уу? Аа. Юм хамартай адилхан болох нь харцгаая бүгдээрээ. Дүү. Би яаж мэдэх юм, би одоо мэдэхгүй шүү дээ. Та хоёр тэгэл өөрсдийнхөө ур чадвар мэдрэмжийг гаргана шүү дээ. Ямар сонин юм. Мм. Одоо минут заяа. Хэдэн минутын дотор гээд заяа. 5 минутын дотор будаж дуусгах ёстой шүү. Цаг болж байна. 4 бод. За 4 цаг 5 минут гэхэд будалтаа дуусгах нэ. Ойлгосноо? За. За. За эхнийх дээр бараг 5 минут авсан. Нэг 10 минут нэг нэг нэгээ буд. Тэгвэл бол ингээ байгаад байвал байгаа л юм байна, ойлгосноо? Энэ болохгүй байна. Энэ бол юу юм? Лээ юу нэг маа. За одоо нүд будах дутуу. Юу юм? Цааш тэгэхээр Хамар өндөрлөгч яста тэний юм байна. Хамар өндөрлөг биш, хамар намхан болгоо шүү шүү чи. Хамар өндөрлөхгүй, зүгээр хамрыг намхан болгоод улам тавилбар болгоод хийчмээгүй юу? Уул нэг гоё ийм л хамартай болох гэдэг. Заавар мааврын дагуу яг ажилласан юм уу да. Яаж л бид нарт байгаа будаг маань жоохон багс макс маань жоохон жулдаад тах шиг байна л та. Тэ? Яг тийм мэргэжлийн түвшинд аянаа зураг шигчин болох хэмжээний тийм будаг бид нарт алга байна л та. Зүгээр айлгахгүй энэ хамрын. Одоо хэд болж байна? Цаг. 6 4 минут. Юу гэсэн үг юм? 4 6. Чи яг 4 болж байна гэдэг. Тэгээ тэр чинь 6 минут өнгөрч байгаа юм уу? Үгүй би 4 цаг 4 минут болсон шүү дээ. Аа за, тэгвэл одоо чамд 3 минут үлдсэн байна. Нүд будаж дуусгах гээд. 5 минут зарил. 15 минут. Үгүй. Одоо чи 3 минутын дотор нүдийг будаж дуусга. Луутхан. Уцаа. Утас тэр шүү дээ. Чиний өөрөө ч утсаа. Оо, одоо утасны эрэл агуулах 3 минутад дуусгахаар шийдлээ. Чи өөрөө босоо чамлаа. Би юм уу дээрээс сууж ирсэн. Суусан маяг. Одоо яах вэ? Одоо тэгээ 5 минут юм дээ. 5 минут нэмэхгүй шүү дээ. Тийм. Тэр яваа юм шүү. Тийм л та. За дүү нар нуцын сэмэрхэн ирээд аваад явчих. За зүгээр шууд мэдрэмжээрээ нүдийг будчих. Зураг харахгүй. Урдуураа саатай байсан. Бор өнгөтэй. Бор өнгөтэй байсан. На тийм аваад өчтөө. За. За одоо яг 2 минут үлдсэн байгаа шүү. Хурдан болоод эхэлсэн. Гарных нь хурд мурд хурдаад эхэлсэн үү? Нөгөө энэ нүдэнд мэдэгдээд байна. Одоо тэгээд хугацаа заахгүй л угаасаа бүтэхгүй байна. За юу найзаа та. Манай зуслангийн найзууд дүү нар нуцыг нь авч явснаас болж мэдрэмжээрээ шууд анх харснараа будахаар шийдлээ манай makeup artist Азука гэж мэдгүй танаа. Хараач гарны арилгалт марилгалт багсны барилт майралт болоо. Нүд рүү бараг зоолоо зоолоо. Багсаа нүдэн дотор нь хийлээ хийлээ. Нүдэн нүдэ. Яа яа. Тэгээ нүд тэн нүднийхээ сааг авсан юм аа. Аагүй. Одоо ундаа. Яа яа. Хөөе. Цохоллоо. Би бараг хараагүй болно. Зураг нь ямар байсан бэ? За. Бас зэмийг шавхаж түрхэх гэж байна. Энэ чи юм. Наа чи highlighter шиг байх юм. Манай. Чи ягараад ах юм цаанаас. За нүдээ нээ. Йой. За илүү цаг маань юу болж байна? Энэ чи юу вэ ёо? Хэлж байна. 10 болчихсон. 6 минут өнгөрчлөө. Одоо За хурдлаа. За чамд 2 минутын боломж олгоё. Ястаа будалтаа дуусга. Энэ зураг харахгүй юу? Контур монтур тавьсан юм уу? Тэр зурган дээрээ. Утсаа болоод ирээ л та. Үгүй. Яа. За мэдрэмжээрээ дуусгахаас өөр сонголтгүй. Би тэгэхээр Азукогийнхыг одоо яаж харах вэ? Чи Азукогийнхыг бас 10 минутанд дуусгах шүү. За юу. Зургийг харахгүйгээр үү? Би шаа. Би зургийг нэг харах. Контур тавьчих дөө. Харсан. Нэг харсан. За Азукагийн контур яаж тавихыг харцгаая. Энд бүдүүн нарийн ингээ хоёр төрлийн контур байгаа. Алийг нь сонгосон? Нарийнх нь. Йой. Или чи нэг гараа ингэж зүгээр ингэж. Нөө контур монтур хийлээ. Маш нарийн тавьж байна контурыг. Их хүрээ. За нүдэн дээ. Юу асуумаар. Чи өөрийгөө харахыг тэсээтэй хүлээж байна. Ямар болж байгаа гэж өөрийгөө бодож байна? Гэнэ. Гоё болж байгаа гэж бодож байна уу? Муухай болж байгаа гэж бодож байна уу? Дунд зэрэг. Ээ хүрээ. Яасан бэ? Нэ тэ. Би л хийжтэй би. За, нааш нааш. За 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 гарч. За на контур дуусчих тэгээд болъё. За. Болцсон уу? За наашаар. Наашаар толгойгоо наашаа эргүүлээ. Аа. Чи солир хүн шиг харагдчих. Нэг нүд нь бүтэн контуртай, нэг нүд нь хагас контуртай. Солир хүн шиг наашаар та. Чамд ямар чи өөрийнхөө будалтанд хэдэн оноо өгмөр байна 10-аас? 4. 4. За чи өөрийгөө харах болоогүй байгаа шүү. За за одоо Азукаг будаарай. За. За. За за хоёр дахь нүүр будалт маань эхлэх гэж байна. За цаг 10 минут эхэлсэн. За тоогоор эхлэв. За би барьж явж туслая. Нүр ямар амар хичээлээ. Гоё. Нарны тасаа түрхэж байна. <gasps> Ийм л юм болно да. Болно болно. Түүнийх шиг ихтүүлч тагал буцаага дандаа энэ юмнуудаа таглаад яг анх байсан шиг нь болгоод тэрийг бас таглаад одоо тэр асгах штэ. За энэ ийм нарны тос түрхэж байгаа юм байна. Аягүй хэцүү байна. Доош л ингээд. Хөө ячаа. Хөө ячаа. За. За одоо Одоо кремээ түрхэнэ дээ. За хурдлахгүй бол цаг чинь яваад байгаа шүү дээ. Йоо яллаа л та. Йоо. Аа яасан бэлээ чи? Түвшиг авах гэдэг юм. Тийм. За. Яг сайн түрхэж тараац юм уу? Хараа цаа дараа. Одоо пудрыг. За одоо 6 минут 37 секунд үлдсэн байх шүү. Аа. 6 минут 30 секунд үлдсэн байна. За пудрээ түрхэх гэж байна. Манай мейкап чинь Мишель. За наадахныхаа дараа яах юм? Одоо тэгээд нүдийг будах. За би 1 минут өнгөрөх болгон та хоёрт сануулад байя заяа. Сайн түрхсэн юм уу? Түрхсэн, түрхсэн. Би өөрөө мэдчихэв шүү дээ. Одоо одоо хамраа өмсөл. Бакс. Багс. Маань тийм. За. За. Би ингэсэн байсан байх. Яатсан байсан гэж. Аа. Яа, хамран дээр нь бол нялж байна даа. Тэгчээд ингэ. Гэсэн байсан байх. За. Тийм. За 4 минут 51 50 секунд үлдлээ. Э. За. Тэгсэн байсан байх тий. За. Цаг яваад байгаа ч тий. За уусгаад уусгаад уусгаад. Тий хүн. За одоо алдаагаа засах цаг байхгүй. Одоо 4 минут үлдлээ. Дараагийнхаа нүд рүү орохгүй бол За. Нүдийн ямар өнгөөр будсан бэлээ? Цайвар өнгөөр будсан байсан. Тэгээ хараач дээ. Зураг мураг хараач бид яах юм. Зүүн мөнгө байхгүй. Вау, урд нь саатай бор. Тэгээ контуртай юм. Алиг. Урдуураа цагаан бор суурь тавиад тэгээд цагаан саагаа хийгээд контур юм байна. Будах уу? Энэ будах. Өөрийнхөө мэдрэмжээр бод 3 минут үлдчихлээ. Яа. Тэгээ ингээд зогсож идэл чинь хамаг цаг чинь дууслаа. Яг уу их үг гэж итэл. Над хаан хамар өндөрсөн тагсаараа дахиад тэмдэх юм даа. Нөгөө талаар нь тэмдэж. Ээ ингэ ярьсан. Тэгсэн ч гэсэн за мэдэхгүй мэдэхгүй. За миний намайг өглөө за миний үгснийг сонсож идэл хамаг цаг нь дуусчлаа. Юу. Мэдээ айн л та. Одоо ингээд Яса. ингээд аа. Наа нүд рүү заавал натхаа. Чамаас л дээр. Юу яах. За. Яса. Одоо сахаа. За 2 минут үлдсэн байх шүү. Саатай. Чи нүгөө саа ашиглах юм уу? За сонгож ядаж идэл хамаг цаг чинь явчихлаа. Юу удаан юм бэ тий? Би юу? Тийм. Над нүд рүү зоолоо алаа би ганц чамд тусалж хараа. Наашаар. Ингээд жоохон ингээд ингэж штэ. Тэгчээд саагаараа гараараа саагаа гараараа ингэж авч байгаад нүдэн. Ингээд урд талд нь тавилаа. Ингээд гараараа жоохон ингээд ингээд саатай. За. Тэгвэл тэнц үг нь мэдэгдэхээргүй юм тэнд чинь. Нүдний урд үзүүрт саа. 40 секунд. 40 секунд манайхаан 40 секунд. За одоо тэгээ контур. Үгүй дээшээ гэж тий. Одоо чи бодвол чи бодож байгаа хүндээ заагаад ах юм. Энэ хүн чи чамайг өөрөө мэдээл бодно за юу. За одоо цаа 10 секунд. 7 6 5 4 3 2 1. Time is up. За чи нөгөө зураг гарга даа. Чамайг яг ямар болгох ёстой вэ? За. Ийм болгосон байна. За одоо Мишель хажууд нь өөрийнхөө зургийг гарга даа. Азукаг хажууд. Шаар. За ийм байна. За чи өөрөө Азукаг хажуу талд нь зогсож. Чи Азука хэдэн оноо хөө? Хэдээс хэдэн оноо хөө? За 8. 10-аас 8 буцсан гэж бодож байгаа юм өөрийгөө. Тийм. Азука гоё харагдаж байгаа юм уу? Яг гоо энэ жоохон сайн юм. Бусд нь За та хоёр одоо толинд өөрсдөө харахад бэлэн үү? Бэлэн. За толиндоо хар. За ямар реакшн гаргах нь харцгаая. Ямар харагдаж байна? Аа айгүй ээжтэй. жоохон халаас харалтай. Ингэж бүтэн нүрээр. За ямар харагдаж байна? Санаа. За чи ямар харагдаж байна? Чи ичээд байгаа юм уу? Аймар гоё яагаад. Энэ контур чи тэгшхэн байгаа зү, энэ юу ингэж тунгаалцсан юм бэ? Чи өөрөө дээшээ. Тэгээ жоохон ингэ дээшээ, ингэ дээшээ. Би тэ ингэсэн шүү дээ. Ингэсэн бааз тийм. Би өөрөө мэдсэн яагаад, би өөрөө мэдсэн. Ямар вэ? 10-аас 1. За, чи өөрийнхөө чамайг яг 10-аас хэд будсан гэж бодож байна? Үгүй, энэ нүдэ будаад байгаа юм шүү дээ. Би хэлээ дээ, нэг далир хүн шиг байна. Нэг нь бүтэн, нэг нь хагас гэд. Хэдэ? 1.5. 10-аас 1.5. Бараг нэг юм уу да. За, би бол та хоёрт яг аймар удаан хянамгаар будах гээд байгаа юм байна. Гэхдээ яг одоо бас чихэж нэг болох чинь заяа. Бид хоёрт 4 оноо өглөө. Заяа хоёуланд чинь. Одоо бодоод байвал сарна шүү дээ. Гэхдээ одоо арай будах болоогүй те нас нь. Тийм үстэй. Тэ. Зөвхөн skin care л хийж байгаа те. Орой болгон skin care гэдэг тийм үү? Тийм үстэй. Үнэн биз дээ. Би та хоёрт худлаа яриулаагүй үстэй. Мм maaхан гэдэг юм. Доо муутай. За, өнөөдрийн бичлэг юм байлаа. Баяртай гэрээ. Баяртай. За.